Сайн бацхан уу хүүхдүүд ээ. Өнөөдрийн хичээлээр байгаль их дэлхийгээ хайрлая сэдвээр Монгол хэл үндэсний бичиг иргэний ёс зүйн боловсролын хичээлийн багш нар та нартайгаа хамтран ярилцах болно. За ингээд Монгол хэлний хувьд ихийг задлах явцдаа байгалийн бохирдол доройтлын талаар баримт мэдээлэлтэй танилцна. Үндэсний бичгийн хувьд үгийг зөв бичиж утгыг ялган тайлбарлана. Харин иргэний ёс зүйн боловсрол хичээлийн хувьд байгаль их дэлхийгээ хайрлан хамгаалах Монгол уламжлалт ухаанаас суралцголно. За ингээд хүүхдүүдээ багшийнхаа чиглүүлгийн дагуу анхаарал төвлөрүүлэх дасгалаа хийгээрэй. За сандлынхаа 3-1 дээр суугаарай. Гарын хоёр алгыг дээш харуулан өвдөг дээрээ тавиарай. Одоо хамрын үзүүрээ хараарай. Чи өөрийгөө өндөр уулын хавцлаас хоржгонн урсаж байгаа горих химээн төсөөлөөрэй. Чи юу мэдэрч байна вэ? За магадгүй хүрээлэн байгаа орчныхоо ан амтэн ургамал ногоо хүн зүнийг ундаасан гэдэгтээ бахархалтай сэтгэл төрсэн байхаа гэдэгт багш нь эргэлзэхгүй байна. Ингээд дараагийн зурагт анхаарлаа хандуулъя. За зургийг сайтар ажиглаарай. Чиний эргэн тойрны ой мод цэцэг ургамал бүгд шатаж байна гэж төсөөлөөрэй. Чамд ямар сэтгэл төрж байна вэ? Энэ хиний буруутай үйл ажиллагаа вэ? Эргэцүүлэн бодоорой. Мэдээж чамд харуусах, харамсах, энлэх, шанлах мэдрэмж төрсэн байхаа. Тэр энэ одоо байгаль дэлхийд хайр инрэлгүй ханддаг, байгаль дэлхийдээ хайхрамжгүй ханддаг энэ хүний буруутай үйл ажиллагаанаас болж маш олон гарц хохирол, гамшиг тохиолддог юм аа. Тэгэхээр хамгийн түгээмэл гаргадаг алдаа бол хүмүүс бид ахуй хог айлталтаа хайхрамжгүй байгаль дэлхийдээ хайдаг явдал юм. Ингээд байгаль дэлхийдээр оршин буй юм бүхэн арга билгийн шүтлцээнд дунд хоорондоо хамааралтай байд гэдгийг анхаарч дараагийн бичлэгийг үзээрэй.
За хүүхдүүдээ бид бичлэг үзлээ. Тэр магадгүй одоо байгаль их дэлхийд яг одоогийн байгаа хандлагаараа хандаад байвал 500 мянган жилийн дараа гэхэд бид ийм байдалд хүрч болох юм. Тэгэхээр дараагийн даалгаврыг хариуцлагатай гүйцэтгэрээ. Нэгдүгээрт нь үдсэн бичлэгт ямар асуудал дэвшүүлсэн байна вэ? Хоёрдугаар асуулт. Байгаль их дэлхийдээ хүмүүс бид хэрхэн харилцдаг вэ? Гуравдугаар асуулт. Бид их дэлхийгээ хэр хайрладгийм болоо? Хүүхдүүдээ эргэцүүлэн бодоод асуулт даалгавраа дэвтэртээ гүйцэтгэрээ. Ер нь хүмүүсийн буруутай үйл ажиллагааны гайгаар ямар хохирол амсдгийг дараагийн зургаас харж болох юм. Хүмүүс бидний ахуйн хог хэлтлээ байгаль их дэлхийдээ хайхрамжгүй хайснаас болж зэрлэг ан амтэн, аратан жигүүртэн, усны загасжраахаа хүртэл ямар их гай зовлон гамшигийг амсж байдгийг энэхүү зургаас билээхэн харж болох юм. Ингээд байгалийн бохирдол доройтлын талаар Сүхэлт багш маань та нартайгаа ярилцгалнаа. Сайн байцгаана хүүхдүүд ээ. Монгол хэлний хичээлээр байгаль их дэлхийгэ харьцахтай холбоотой бохирлох гэдэг бичлэгт дээр ажиллах болно. Бохирлох гэдэг ихийг тавханд уншиж танилцуулъя. Суурьшил, эргэнцлээс үүдэн гардаг тэнэглэл. Хүн төрөлхтнийг цаг бүсийн мөхөлд хүргэх аюул бол байгаль дэлхийг бохирдуулсан хийгээд бохирдуулсаар байгаа хүмүүсийн ухаангүй үйлдэлүүд. Байгаль дэлхийн бохирдлын урхах нь зөвхөн устж үгүй болж байгаа амьтан ургамал, эрдэс чулуулаг бус. Бохирдлын урхагаар шин болж байгаа амьтан ургамал, эрдэс чулуулаг юм. Шинээр болж байгаа юмсийн гайгаар ямар аюул нүрэлхийг хүн өнөөдөр төсөөлөгч үгүй байна. Нэгэн жишээ татъя. 1986 оны 5 дугаар сарын 18-ны өдрийн үнэн сонины мэдлэгт тусал нэмэр болно да. Австралийн цэргийн баазын ойролцоох нэгэн дахааны аж ахуйн таха тэг дөрвөлжин өндөг гаргажээ. Ёс бусын энэ явдал цэргийн том том нисэх онгоцнуудын дуу чимээс болсон байж болдошгүй гэж таамаглаад л өнгөрчээ гэсэн нийтлэл гарсан билээ. За энэ хэрэг бүгдээрээ ажиллана. Ажиллахын өмнө багш нь энд слайдн дээрээ хэсэгл болгоноор нь авчсан байгааг та бүхэн харж байгаа бах. Яагаад ингэж хувааж гаргасан байна вэ гэдгийг та бүхэн бас анхаарч ажиглаарай. За энэ бохирлох гэдгийг дээр бохир гэдэг үгэл 3 янзар дутагдсан байж байгаа. Энийг хэлзүүн талаас нь бүгдээрээ бас тайлбарлаж харж үзье. Бохирдол гэдэг бол нэр үг. Энэ бол цэвэр биш байх заваан гэсэн юм утгаснаг илэрхийлсэн нэр үг байна. За ихтер бохирлох гэж орж ирж байгаа. Энэ бол бохир заваан болох гэд үйл үгээр илэрч байна. За мөн ихтер бохирдох гэж орж ирж байгаа. А энэ нь бол үйл үгийн хувьд л үйл үг үүсгэж байгаа боловч бүтээврийн утгын хувьд л хоёр өөр бүтээвэртэй. Бохирлох гэдэг нь бохир заваан болох гэсэн утгаснаг илэрхийлж байсан бол бохирдох гэдэг нь хэтэрхий заваан болох гэсэн утгаснаг илэрхийлж байгаа. Өөрөөр хэлбэл бүтээврийнхэн хувьд хоёр өөр утгыг илэрхийлж өгч байна гэдгийг хүүхдүүд маань анхаарч харах ёстой шүү хүүхдүүдээ. Бохирлох гэдэг ихийг уншилсан байгаа. Энэ уншиснаас ямар зүйлийг ойлгосон бэ? Юуг ухаарч ойлгов гэдэг бүгдээрээ хамтран ярилцъя. Ярилцахдаа дараах даалгаврын дагуу ярилцах ёстой шүү хүүхдүүдээ. Ихэд шинээр буй болж байгаа юмсийн гай гэж ямар санааг илэрхийлсэн юм болоо хүүхдүүдээ. Дахиад тэг дөрвөлжин өндөг гаргасны учрыг юу гэж бодож ухаарч байна вэ? Бохирдлын урхаг нь юунд илүү нөлөөлж болох вэ? Энэ талаар та бүхэн маань эргэцүүлэн бодоод төвтөрдөө тэмдэглэл хөтлөөрэй. За тэмдэглэж авсан зүйлээ баримт их дээрээс байгаа баримт нотлогоотой гаргаж ирсэн байх гэж ингэж бодож байна. Шинээр буй болж байгаа гай гэж ямар санааг илэрхийлж байгаа юм бол?
Эхдэр ямар баримт байна вэ? Тэгэхээр эхдэр бол нэгэн баримт байж байгаа. Австралийн цэргийн бааз байрладаг баазын ойролцоо нэгэн дахианы аж ахуй байсан. Тэр дахианы аж ахуй өндөг маань өөр хэлбэртэй буюу тэг дөрвөлжин өндөг гаргасан гэсэн юм баримт байгаа. Тэгэхээр энэ дээр л шинээр болж байгаа зүйл маань юу вэ гэхээр тэг дөрвөлжин өндөг. Өөрөөр хэлбэл энэ тэг дөрвөлжин байх гэдэг маань хэвэн үзэгдэл мөн үү? Та бүхэн маань энэ дээр бас ямар дүгнэлт хийж байна вэ? Эргэцүүлэн бас бодоход гэмгүй шүү хүмүүдээ. Дахиад тэг дөрвөлжин өндөг гаргасан нь юунаас болсон гэж ихэд өгүүлсэн бэ? Ихэд байгаа баримтаас харахад онгоцны дуу чимээс болж дөрвөлжин өнд гаргасан байхаа гэсэн таамаглалыг төвшүүлсэн байгаа. Бохирдлын орхиг нь юунд илүү нөлөөлж байна вэ? Ихэд байгаа баримтуудаас харахад шинээр бүү болж байгаа буюу зүйл устж үгүй болж байгаа зүйл бохирдол нь бол хүндрэлтэнд ямар нөлөө үзүүлэхийг бол таашгүй маа гэдэг зүйлийг илэрхийлж гарсан байгаа. Үнэхээр эдгээр бохирдол нь байгаль орчин их дэлхийд нөлөөлгөрөө ямар нөлөө үзүүлэхийг бид нар үнэхээр таашгүй юм аа. Дараагийн даалгаврыг хамтран ажиллая. Бүгдээрээ ихэнх эргэж хараарай. Их дээрээсээ дэвшүүлсэн асуудал тайлбарлагдаж буй юм. Тайлбар, шалтгаан, үр дагаврыг нь тодруулан бичцгээе. За хүүхдүүд маань төвшүүлсэн асуудал тайлбарлагдж байгаа юм. Тайлбар шалтгаан үр дагаврыг тайлбарлан бичсэн баг гэж бодож байна. Багштайгаа тулгаж хариултаа харъя. Тайлбарлагдж байгаа юм нь юу гэж илэрхийлж гарч ирэв нэ хүүхдүүд. Тэгэхээр тайлбарлагдж байгаа юм нь бол бохирдол буюу бохирлох. Бохирлох үйлийг л энэ их дээр тайлбарлагдж байгаа юм гэж авч үзэж болно. Энэ бохирлох үйлийг тайлбарч хэрхэн яаж тайлбарлаж байна вэ? За нэгдүгээрт нь хүмүүсийн ухаангүй үйлдэлүүд энэ бохирлох үйлд нөлөөлж байна гэдэг зүйлийг илэрхийлж өгсөн байна. За хоёрдугаарт устж үгүй болж байгаа амьтан эсвэл шинээр буй болж байгаа ургамал амьтан эрдэс чулуулаг бол энэ бохирлох зүйлдэл бас шалтгаан болж орж ирж байгаа гэдгийг дурдж өгсөн байгаа. Мөн шинээр болж буй зүйл нь хүн төрлөختөнд ямар аюул болохыг төсөөлшгүй юм а гэдгийг мөн адилхан энэ бохирлох үйл дээр дэлгэрүүлэн тайлбарлаж өгсөн байгаа. Мөн Австралийн нэгэн цэргийн баазад тохиолдсон үйл явдлыг жишээ баримттайгаар хэлж дурдж өгсөн байна. За энэ дээрээс эргээд харахаар асуудал маань юу вэ гэж? Асуудал бол тайлбарлагдж байгаа юм нь эргээд асуудал болж байна. Өөрөөр хэлбэл бохирлох буюу бохирлох үйл ажиллагаа маань энэ ихийн асуудал нь болж гэж байна. А шалтгаан нь бол дэмжих цогцлбруудаар илэрхийлж байгаа хүмүүсийн ухаангүй үйлдэл устж үгүй болж байгаа буюу шинээр бий болж байгаа зүйл түүний хорхнол хэрхэн яаж илэрч байна вэ гэдг нь бол шалтгаан болж гарч ирж байна. Үр дагавар нь бол Австралийн нэгэн цэргийн бааз тохиолдсон үйл явдлыг бол жишээгээр гаргаж ирж байгаа нь ихийн үр дагавар нь болж ирж байна гэж ингэж ойлгож болох юм аа. Хүүхдүүд маань миний энэ гаргаж ирсэн хариултаа бас дүүсэн хариултуудыг гаргасан байх гэж ингэж багш нь бодож байна. Ихэд бидний хамгийн төвлөрөх ёстой анхааралтай хоёр өгүүлэмж байна. Энэ бол нэгдүгээр сууршил бол тэнэглэл. Яагаад сууршил бол тэнэглэл гэж ингэж үздсэн юм болоо? Энэ нэшлийг яагаад зохиогч гаргаж ирэх болов? Энэ тал дээр нэгдүгээр хүүхдүүд маань эргэцүүлэн бодоорой. Дараа нь хүний ухаангүй үйлдэлүүд гэж гарч ирсэн байгаа. Хүний ухаангүй үйлдэлүүдийн нөлөө юунд хүргэж болох вэ хүүхдүүдээ? Энэ талаар эргэцүүлэн бодоод тэмдэгтэй тэмдэглэл хийгээрэй хүүхдүүдээ.
За тэр бүгдээрээ багштайгаа хариултуудаа бас тулгаж үзье. Миний энэ хариултуудаас гадна өөр сонирхолтой сайхан хариултуудыг хүүхдүүд маань гаргаж ирсэн байх гэж ингэж бодож байна. Суурьшилбал тэнэгэл гэдгийг ямар үднээс яагаад бичсэн болоо гэдэг тал дээр бүгдээрээ авч үзье. За, монголчууд биднэрлэл нүүдлийн соёл иргэншилтэй, ийм уламжлалт ёс заншилтай ардам. А суурьшил бий болсноор уламжлалт хэв маяг зан үйл зан заншилт илүү нөлөөлж байгаа гэдгийг бол та бүхэн бас анхаарч байгаа. Тэр зорилгоор энийг оруулсан байхыг бас үгүйсэхгүй юм. Дараа нь хүн амын суурьшил бий болсноор хүн амын нэгтрэл бий болно. Нэгтрэл бий болно. Би нэгэн жишээг энэ дээр дурдъя. Улаанбаатар хот л 4.7 мянган метр квадрат газар нутагтай. А энд 1.3 сая хүн ам суурьшиж байгаа. Ингээд бодоод үзэхээр бид нар энэ газар нутгийн маань нэгтрэл ямар байна вэ? Дараагийн нэг хүчин зүйл нь бол үйлдвэржилт. Үйлдвэржилт бол хүн төрөлхтөнд эерэг нөлөөтэй. Гэхдээ үйлдвэржилт хэдий ч нэ хурдцтай хөгжин, төдий ч нэ байгаль орчиндөө нөлөөгөө үзүүлж байгаа гэдгийг бид нар бас мэдж байгаа. Энэ дээр нэгэн жишээ дурдхад Улаанбаатар хотод арь ширний томоохон 34 үйлдвэр байдаг. А мөн энэ чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг 100 гаруй жижиг дунд үйлдвэр байдаг юм байна. Энэ үйлдвэрүүд үйл ажиллагаагаа явуулаад энэ үйлдвэрийн 80% нь туул хол руу бохирдлоо гаргадаг гэж бодохоор энэ маань ямар үр дүнд хүрч болох вэ? Дараагийн хүчин зүйл бол агаарын бохирдол. Би төхөн бол маш сайн мэдж байгаа. Өнөөдөр Улаанбаатар хотод амьдарч байгаа хүүхдүүд бол илүү бодиттой мэдэрч байгаа гэж бодож байна. Өөрөөр хэлбэл Улаанбаатар хотын гудамжаар өдөрт дунджаар 150 мянга түүнээс ч илүү автомашин зорчдгоо гэсэн судалгаа байдаг. Тэгэхээр энэ автомашинаас гарч байгаа утаа, дээрэс нь үйлдвэр завууд өрхөөс гарч байгаа утааны маань бохирдол агаард хэрхэн яаж нөлөөлж болох вэ? Энэ талаар бас хэрэгцүүлэн бодоход гэмгүй хөвгтөөдэй. За, сүүлийн хүчин зүйл бол хөрсний бохирдол. Хөрсний бохирдол ямархуу төвшөнд байгаа вэ гэдгийг бол та бүхэн маань бас тодорхой хэмжээгээр мэдэрч ойлгож байгаа гэж би бодож байна. Улаанбаатар хотод амьдарч байгаа өөр аймгийн төвүүдэд амьдарч байгаа хүүхдүүдэд эдгээр зүйлүүд нэлээд бас ажиглагддаг байхаа гэж би бодож байна. Өөрөөр хэлбэл тухайн суурьнд оршин сууж байгаа хүмүүс болоод тэрэнд оршин сууж байгаа айл өрх байгууллага, албан байгууллаг үйлдвэрээс гарч байгаа хохоо игдэл маань эргэж хөрсөнд хэрхэн яаж нөлөөлж байгааг бол бид нэр өдөр тутам харж үүнээс урган гарч байгаа зүйлүүдийг бол бас мэдэрч байгаа гэж ингэж ойлгож байна гэж. Дараагийн өгүүлэмж хүний ухаангүй үйлдэлүүдийн нөлөө юунд хүргэж байна вэ? Юунд хүргэж болох талаар та бүхэн бас нэлээд эргэцүүлэн бодож бичсэн байхаа гэж ингэж багш нь бодож байна. За, хүний ухаангүй үйлдэлүүдийн нөлөө нэгдүгürt бэлчээр устгахад хүргэж байна. Уламжлалтайгаа, ёс заншилтайгаа, мал ахуйтайгаа холбоод үзэхэр бэлчээрийн даац нилийн хэтэрч байгаа гэдэг зүйлүүдийг бол бидний сүүлийн үед ярих болсон байгаа. Дараагийн хүчин зүйл бол цөлжилт бий болгоход бас нөлөөлж байна гэдэг зүйлүүдийг дурдж болно. Статистикийн хорооны гаргасан судалгаанаас авч үзэхэд Монгол орны газар нутгийн 70% нь цөлжилттэй болж байна гэсэн юм судалгаа байдаг юм байна. Аймад гол гарах ширгэж үгүй болоход мөн хүмүүсийн ухаангүй үйлдэлүүд нөлөө болж байна гэдгийг бас энд хэлэх нь зөв байх гэж бодож байна. Өөрөөр хэлбэл Монгол орны нуур тойрмын 28% нь ширгэж үгүй болж байна гэсэн мөн судалгаа энд гарсан байдаг юм байна. Дараагийн хүчин зүйл нь ан амьтан ховордож устж үгүй болоход хүний нөлөө бас нэлээ зөнхөлөх хувийг эзэлдэг гэдгийг бол бас судалгаанаас харж болно. Энэ дээр нэгэн баримтыг дурдхад цаг тутам дэлхий дээр 3 төрлийн ургамлын аймаг, 3 төрлийн амьтны аймаг устж үгүй болдгоо гэсэн юм судалгаа гардаг юм байна.
Хүний ухаангүй үйлдэлүүдийн нөлөөнд бий болж байгаа бас нэгэн зүйл бол төрөө ихтэрэс гарч ирж байгаа шинээр бий болж буй юмс. Шинээр бий болж буй юмс эрдэс чулуулаг ургамал гэдэг зүйлийг бид нэр өмнөх ихтэрэ бас харсан байгаа. Энэ нь л хүний бас нөлөө нэлээд орж байна. Энэ дээр ямар зүйлүүдэд дурдж болох вэ гэхээр бид нар хамгийн их мэдээлэлтэй байдаг, хамгийн их сонсдог зүйлүүд л гений өөрчлөлттэй амтан, гений өөрчлөлттэй ургамал, бордоо гэх мэт зүйлүүдийг бол нэлээ зургт, радио мэдээлэл хэрэгслүүдээс олж сонсдгоо гэж ингэж багш нь бодож байна. Өнөөдөр бид бохирд лихийг уншиж ойлгоод задлах явцдаа байгаль их дэлхийн бохирдолд хүний хүчин зүйл хэрхэн яаж нөлөөлж байна гэдгийг баримт мэдээлэл аван танилцлаа. Энэ ихийг үндэсний бичигт хөрвүүлэхдээ юунд анхаарах ёстой вэ? Зөв бичгийн дүрм болон утга ялгаагүйс юу байгаа вэ гэдгийг завсралгын дараагаар үндэсний бичгийн хичээлээрээ үргэлжлүүлэх болно. Сайн байцгаана уу хүүхдүүдээ. Бохирлох ихийг уншаад бидний их дэлхий болсон байгаль дэлхий маань хүний буруутай үйл ажиллагаанаас болж хэрхэн бохирлогдож байгаа тухай ойлгосон байхаа. Одоо бүгдээрээ Монгол өчгийнхаа хичээлээр бохирлох гэсэн ихээ хэрхэн хөрвүүлснийг ажиглан хамтдаа уншицгаая. Багшигаа дагаад уншаарай. Бохирлох. Сууршил эргэншлээс үүдэн гардаг тэнэглэл. Хүмүүн төрлөخت нэг цаг бусын мөхөлд хүр гэх аюул бол байгаль дэлхийг бохир дуулсан хийгээд бохир дуулсаар байгаа хүмүүсийн ухаангүй үйлдэл үүд байгаль дэлхийн бохирдлын урхаг нь зөвхөн устж үгүй болж байгаа амтан ургамал мал эрдэс чулуулаг бус бохирдлын урхагаар шин буй болж байгаа амтан ургамал эрдэс чулуулаг юм. Шинээр буу болж байгаа юмсийн гайгаар ямар аюул нүүрлэхийг хүмүүн өнөөдөр төсөөлөгчгүй байгаа. За хүүхдүүдээ, хүмүүн гэдэг үгийг багш нь хэрхэн яагаад онцоолон бичснийг таамаглал дэвшүүлэн ажиглаарай. Нэгэн жишээ татъя. 1986 оны 5 дугаар сарын 18-ны өдрийн үнэн сонины мэдлэгт дусал нэмэр болонд Австралийн нэгэн цэргийн баазын ойролцоох тахианы аж ахуйн нэг тахиа тэг дөрвөлжин өндөг гаргажээ. Ёс бусын энэ явдал цэргийн том том нисэх онгоцнуудын дуу чимээс болсон байж болзошгүй гэж таамаглаад л өнгөрчээ. Гисэн зүйл нийтлэгдсэн билээ. За хүүхдүүдээ, Монгол бичгийн ихтээр тодруулан тэмдэглэсэн хүмүүн гэдэг үгийн утгыг багш нь тайлбарлаж өгье. Хүн гэдэг үгийг хүмүүн гэж бичдэг.
А хүмүүн гэдэг үгийг галигт хүмүүн гэж тэмдэглэлээ. Хүмүүн гэдэг үгний хүү бүтээвэр нь илүү хүчрэхэг гэсэн утгыг илэрхийлж байгаа. Мүү бүтээвэр нь буй байгаа гэсэн одоо цагийн утгыг илэрхийлж байгаа. Энэ бүтээвэр нь амтан гэсэн утгыг илэрхийлж байгаа гэж хил шинжлэлийн эрдэмтэн буян тогтох нэгэн эрдэм шинжилгээний өгүүлэлдээ тэмдэглэжээ. Ингээд үзэхээр одоо буй илүү хүчрэхэг шалгарсан нийгмийн амтан болов хүн гэсэн санаа юм. Мөн хүмүүн гэдэг үгийг гүн гүнзгий гэсэн үгээс дүрс ялган тэмдэглэсэн байна. Тэгэхээр хүн оюуныхаа хүчээр асар ихийг бүтээдэгч энэ хэрээрээ бохирдлыг бий болгож байдаг гэсэн санааг бохирдл гэсэн ихэд дэвшүүлсэн байж болох юм. Хүүхдүүд та нар юу гэж бодож байна? Ихэд нягуур гэсэн өрмөс төшлөгтэй үг байгааг анзаарсан баха. Нүүр гэдэг им үгийг им үгийн гээгээр нигүүр гэж бичиж болохгүй юм мүү гэж асуух байх. Хүний дотоод сэтгэлийн илэрхийлэл нүүрэнд нуугдж байдаг гэж яагаад бүтээлчээр сэтгэж болохгүй гэж гэд үцхээр нягуур гэдэг үг маань нууц гэдэг үгтэй язгуур нэг болж таарч байгаа. Ийм учраас нүүр гэдэг үгийг нягуур гэж бичдэг байх нэ. Иймээс монгол бичих нь оюуны дасгал болсон маш гайхамшигтай соёл юм. За монгол бичгийн сонсгол нь уянгалаг чанар нь урт ихшийнхэн тогтолцоонд байдаг гэж та бүхэн мэдэх бах. Кирилл бичигт монгол бичгийг уртаар тэмдэглэж бичдэг. Тэгвэл монгол бичигт урт ихшгийг 7 аргаар тэмдэглэдэг байх нь. За бидний үзэж байгаа бохирдл ихэд 1-р тогтолцоо буюу гагийн уртгал бүхий сууршил үүдэн гэдэг хоёр үг байгааг анзаарсан баха. Мөн яагийн амгийн уртглаар тэмдэглэдэг жишээ гэсэн үгийг мөн анзаарсан бах. Уртаар дуудаад богноор тэмдэглэдэг өнөөдөр хийгээд гэсэн хоёр үг мөн байсан. За уламжлалт бичлэгтээ нүүр гэдэг үг маань өн урт ихшгийн нэг нь тогтолцоо юм аа. За монголчууд бид байгаль их дэлхийгээ хамгаалах арга бэлгийн ухаантай ардүм билээ. Энэ арга бэлгийн ухаан нь бидний Монголын уламжлалт ёс заншилд хадгалагдсан өвлөгдөн үлдсэн байдаг. Монголын уламжлалт ёс. Монгол бэлэгдлийн нөгөө тал нь цэр юм. Бэлэгдэл цэр хоёр нь арга бэлгийн шүтэлцээтэй оршиж монголчуудын уламжлалт соёл зан үйлийн цөм болж байдаг онцлогтой. Тэгэхэр хүүхдүүд ээ байгаль орчныг хамгаалах Монголын ямар уламжлалт цэрийн ёс заншил байдгийг иргэний ёс зүйн хичээлээрээ хүлээн авч үзээрэй. За алтантай ягштай баярлалаа. Ингээд нүүдэлчин соёл иргэншилтэй монголчуудын хувьд уул ус газар дэлхий хөхмөнг тэнгэртээ шүтэж ирэх шүтэн одоо барилгаатай байсан юм уламжлал бий юм аа.
Ингээд Монгол уламжлалынхаа ёсоос одоо уулус газар ширээгөө хайрлах тэр уламжлалт ухааныг одоо хамтдаа суралцъя. За, эргэцүүлэн бодоорой. Яагаад монголчууд нүүхтэй гэрийн бүр ойр орчмын хог аяглаа юу ч үлдээлгүй цэвэрлдэг байсан юм бол? Газар шаасан гацыг суглан авахдаа нүхийг нь заавал шороогоор битүүлэн булдаг байсны учрыг та нар юу гэж бодож байна вэ? Эргэцүүлээд дэвтэрдээ өөрийн санаа бодлыг тэмдэглээрэй. За, эргэцүүлэн бодод тэмдэглэсэн зүйлээ багштайгаа тулгая. Монголчуудын тухайд малын бэлчээрээ хайрлана гэдэг бол угтаа газар дэлхий хөрс шороогоо хайрлаж байгаа хэрэг юм. Ер нь газар ухах, газар дээр хий дими зүйл зурхийг цээрлдэг ард түмэн. Энэ нь хөрс шороогоо хайрлаж байгаа төдийгүй газрын эзнийг хилэгнүүлж уурлуулахгүй байхыг хичээж байгаа шүтлэг бишрэлийн зан үлтэй хамааралтай юм аа. За, дараагийн одоо уламжлалт цэрийн эсний учир шалтгааныг тунгаан бодорой. Монголчууд хамгийн үзэсгэлэнтэй сүрлэг сайхан уул нуруугаа онцгойлон үзэж онглон тахиж ирсний учир нь юу вэ? Ингэж тахихдаа тогтсон цаг хугацаанд уул усаа тахиж зан үлийг үйлддэг. Энэ зан үлийн учир нь юунд оршдог юм бол? Яагаад тахиж тайдаг газар нутгийн өвс ургамал, хөрс шороо, хад чулуу, ан амтнд гар хүрхийг цээрлдэг юм бол? Дотроо эргэцүүлэн бодоод санаагаа дэвтэртээ тэмдэглээрэй. Хүүхдүүдээ, байгаль дэлхий уул усаа хайрлан хамгаалж ирсэн энэ цэрийн зан заншлаас аав ээж, ах эгч, өө эмээгээсээ асуужлавлан нэмэлт тэмдэглэгээ хийгээрэй. За, ингэ дэвтэртээ тэмдэглэсэн зүйлээ багштайгаа тулгая. Монголчууд уул овоогоо тахин шүтэж, аргадан бишрж хайрлан хамгаалж, төрийн болон орон нутгийн хэмжээнд тахилгын ёслолыг эртнээс нааш үйлдэж ирсэн. Ёслолын үеэр амтны амийг тэвчиж, цус гаргах, арх уух, маргалдаж сөргөлдөх, цээртэ муу үгийг хэлэх, ёс бусаар авир гаргах болон ёслолын дэгдрааллыг зөрчихийг цээрлдэг. Хэрвээ энэ ёсыг зөрчвөл газар усны эзэн лус савдаг уурлан хилэгнэж байгалийн гинтийн аюул болж хүм малд гай болно гэж үздэг байна. За, дараагийн цэрлэх ёстой танилцъя. Анхаарлаа хандуулаад тулгуур үгээр дэвтэртээ тэмдэглээрэй. Нэгдүгээрт нь гол мөрөн булаг шанд усны ойролцоо гадаалахгүй юу бие засгийг нэн цээрлдэг. Хоёрдугаарт гол мөрөн булаг шанд зэрэгт бузар юм ялангуяа улаан цагаан өөрөөр хэлбэл сүү, цустай зүйлсийг оруулахыг цээрлдэг. Гуравдугаарт урсгал усанд юм угаахдаа заавал савнд хийж тухайн орчноос хэсэг зайнд хол очин угаагаад бохирдсан усаа холдуулан асгадаг. Дөрөвдүгээрт гол горих булаг шандын эхний газрыг хөндөх, чулууг хавхлах, мод ургамлыг хуулан тайрхийг цээрлэнэ. Тавдугаарт ус авахдаа ус авах сав суулга ялангуяа усыг хутгах шанах халбаг зэрэг
сайтар цэвэрлдэг. Энэхүү цээрийн ёс нь чухам юунд оршиж байгааг гэр бүлийнхэнтэйгээ хамтран ярилцаад түрүүний багшийнхаа завршлагын дагуу тулгуургээр тэмдэглэн бичээрэй. За усаа хайрлан хамгаалах энэ их арга ухааны цаана байгаль дэлхийн бохирдол доройтлоос сэргийлж байсан байх юм. Ингээд дэлгэцэн дээр ерөнхий санаагаа багштайгаа тулган харъя. За энэ усанд бохир юм орчихвээ гэж сэргийлж байгаа хэрэг. Усаа хайрлан хамгаалах уламжлалт ухаан ёс жиншил агуу гэдгийг өдөр тутам үйлдэл болгондоо анхаарч яваарай. За ингээд өнөөдрийнхөө хичээлийг хамтдаа дүгнэн ярилцъя. Хүүхдүүдээ эх орны ирээдүй зөвхөн та биднээс шалтгаална. Тэгэхээр бид савийн ертөнцтэй, шимийн ертөнцтэй цэвэр сайхан сэтгэлээр хандах ёстой. Монголчууд биеийн хэрэгс сэтгэлийн хэр хамгийн бузар бөгөөд аюултай гэж хэлэлцдэг ард түмэн. Тэр сэтгэл хэдий ч нэ ариун байна, биднэрийн үг үйлдэл цэвэр ариун байх юм. За өнөөдрийн Монгол хэлний хичээл, үндэсний өвчин хичээл, иргэний ёс зүйн боловсролын хичээлээрээ бид ихийг уншиж ойлгон баримт мэдээлтэй танилцж, газар нутаг уулус, ан амьтан, мал сүргээ хайрлан хамгаалж, өсгөн үржүүлж, зохистоо ашиглах жирсэн Монгол уламжлалт нүүдлийн соёл зан заншлаасаа суралцсан байгаль эх дэлхийгээ хайрлах зөв сэтгэл, зөв бодлыг дадуулах нь чухал байна гэдгийг ойлголоо. Ингээд өгшин гэрийнхээ даалгаврыг өгье. Гэрийн даалгаврт газар нутаг ургамал ус, ан амьтан, мал сүргээ хайрлан хамгаалахад чиглэсэн сайн үйлсийг чи хийж амжсан уу? Хэрвээ хийж амжаагүй бол байгаль эх дэлхийгээ хайрлахад чиглэсэн сайн үйлсийг хийхийг хичээгээрэй. Мөн эх орон байгаль дэлхийгээ хайрлан хамгаалах сэдвээр тайлбарсан эсээ бичээрэй. Ийхүү эсээгээ бичихдээ монголчуудын уламжлалт ёс, зан заншлаас баримт авахаа мартуузай. Эсээнийхээ баримтын хэсгийг үндэсний бичээрэй, хөрвүүлэн бичээрэй. Хүүхдүүдээ та нартай баярлалаа. Та нарынхаа сурахын хүсэлт нь амжилт төсөө.